Бурхан аймгийн Оро Металл компани уул уурхайн эрдэс гүдрийг нунтаглах, элэгдэлд тэсвэртэй термийн бөөрөнцөг, цутгамал эд анги үйлдвэрлэх чиглэлээр 2004 оноос буюу 20 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ хүрээнд уул уурхайн салбарын томоохон төлөөлөл болсон Оюу толгой, Эрдэнэт үйлдвэр, Бороо Gold болон Дарханы төмөрлөг, цементийн үйлдвэрүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлэн амжилттай хамтран ажиллаж буй үндэсний металлургийн цөөн үйлдвэрүүдийн нэг юм. Ора Металл компани өнгөрсөн хугацаанд үйлдвэрийнхээ өргөтгөл, техник технологийн шинэчлэлтийг тогтмол хийж ирсэн бөгөөд 2024 оны 7 дугаар сард Монгол улсын хэмжээнд анх удаа цутгуурын автомат үйлдвэрийг ашиглалтанд оруулсан амжилтаар 20 жилийн ойгоо угтаж байна. Цутгуурын автомат үйлдвэр нь хэвний холц бэлтгэх, хэв барих, металл цутгах, цутгамал салгах, хуучин хольцыг нөхөн сэргээх зэрэг хүний оролцоо шаардсан хүнд хөдөлмөрийг хөнгөвчилсөн ажиллагаатай бөгөөд ажилчдын эрүүл мэндэд чухал ач холбогдолтой юм. Мөн үйлдвэрлэлийн бүтээмж нэмэгдэж, гологдол буурч, бүтээгдэхүүний чанар дээшилсэн бөгөөд цутгуурын хэвний хольцын материалыг 95% хүртэл нөхөн сэргээж дахин ашиглах болсноор байгаль орчинд сөргөөр нөлөөлөх эрсдэлийг бууруулж, бохирдлыг эрс багасгаж чадсан байна. Тус үйлдвэр нь Япон улсын Shimadzu фирмийн фотоспектро анализатор бүхий металлын лабораторитой бөгөөд металлыг хайлах явцад нь шингэн металлаас дээж авч 2-3 минутанд шуурхай шинжилгээ хийж металлын химийн бүтцийг стандартад бүрэн нийцүүлэх боломжтой. Мөн цутгамал бөөрөнцгийн дотоод цочирдлыг арилгах, молекулын торон хэлхээг жигдрүүлэн бүтцийг сайжруулах, цохилт даах чадвар, уян харимхайн чанар болон хатуулгийг нэмэгдүүлэн хэвшүүлэх зэрэг элчийн болон дулааны боловсруулалтыг иж бүрэн хийх автомат удирдлагатай хатаалтын зуух нууцтай. Мөн хэвний хольцыг автоматар бэлтгэн үйлдвэрлэх хэсэг, цутгуурын хашлагагүй хэв хэвлэх хэсэг, автомат цутгалтын хэсэг, цутгамлыг хөргөх шугам, хэвний хольц болон цутгамлыг салгах, ялгах терм, ашигласан хэвний хольцыг нөхөн сэргээх хэсэг, үйлдвэрлэлийн тоос тоосонцрыг шүүх гэсэн иж бүрэн шат дамжлагатай. Оро Металл компани нь хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлага олон улсын стандартад нийцсэн Оро брендийн элэгдэлд тэсвэртэй, өндөр хатуулгатай гам бөөрөнцгийг чанарын өндөр түвшинд Монголд анх удаа автомат цутгуурын аргаар үйлдвэрлэх зорилттой богино хугацаанд ийнхүү гүйцэтгэж үйлдвэрлэлээ шинэ түвшинд амжилттай эхлүүлж байна. Оро Металл компани нь ISO 9001 2015 чанарын менежментийн тогтолцоо болон ISO 45001 2018 хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн удирдлагын тогтолцоог нэвтрүүлэн хэрэгжүүлж, нэн түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрхэмлэн ажиллаж байна. MNS 6907 2021 стандартын дагуу Оро брендийн бөөрөнцгийг жилд 8000 тонныг үйлдвэрлэж байна. Эрхэм хэрэглэгч, харилцагч, бизнесийн дэмжигч та бүхэндээ Оро Металл компани 20 жилийн ой мэндийг дэвшүүлж хамтын ажиллагаанд амжилт хүсье. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе.